За гишүүдтэй энэ өдрийн мэнд төргий. За хилцгүй асуудал эрүүл мэндийн даатгалын тухай хууль болон холбогдох бусад хууль тогтоомжид гүйцэтгэлээр санхүүжүүлэх нэмэлт өөрчлөлт оруулахар засгийн газар өргөн барьж байгаа. Энд бол одоо эрүүл мэндийн сайд мөнх сайхан өөрийнх манлайлалт оролцож байгаа эмчний хөд би их баяртай байна. За эрүүл мэндийн даатгалын хуулийн нэмэлт өөрчлөлт батлагдсанаар эрүүл мэндийн даатгалын санал улсын болон хувийн хэвшлийн эмнэлгүүдийг сонгон гэрээ байгуулж адил тарифаар санхүүжүүлэх юм. Ингэснээр улсын эмнэлэгт танил талах хайж, ойчир дараалал хүлээдэг байдал буурч, иргэд хүссэн эмнэлгээ сонгон үйлчлүүлэх боломжтой болно. Санхүүжилт нь өвчтөнөө дагаж явдаг ийм тогтолцоолоо бид орхоор том реформ хийхээр энэ төслийг өргөн бариад байгаа. За эмнэлгүүдэд чанараар өрсөлдөх, иргэд сонголтоо хийх боломжтой болж байгаагаараа энэ одоо иргэдэд хүрсэн үйлчлэгээ болно. Мөн орд нь одоо иргэд өрх сумын эрүүл мэндийн төвийн эмчээр эмийн жор бичүүлж эрүүл мэндийн даатгалын ерхий газартаа гэрээ байгуулсан эмийн сангаар үйлчлүүлдэг байсан эмийн сан санхүүжилт дуусан нэрэдлэр чирэгдэл учруулдаг байсан болж бүх эмийн сангаас хувийн болон улсын аль ч эмнэлгийн эмчийн бичсэн жороор эмээ хүлээгдэл чирэглэгөө авдаг болох ийм боломж бүртгэж байгаа. Эмчлүүд эрүүл мэндийн даатгалаас гүйцэтгэлээр санхүүжиж эхлэхээр эмч эмнэлгийн ажилтнуудын цалин хөлс урамшууллыг нэмэгдүүлэх эмнэлгийн тоног төхөөрөмж техник хангамжаа бие даан шийдвэр гаргаж сайжруулах зэрэг олон давуу талууд бий болно. За Монгол Ардын намын улсын хурлын 20 оны ээлж сонгуульд оролцохдоо хөгжлийн гэрээ 20-24 ард түмнийгээ байгуулсан. Тус гэрээний эрүүл иргэн хэсэгт эрүүл мэндийн даатгалын санхүүжилтийн тогтолцоог болсонгүй болгож даатгуулагч үр шимийг хүртэх боломжийг нэмэгдүүлэх гэсэн. Эрүүл мэндийн байгууллагын үйлчилгээний чиглэлийг бууруулах, эмийн хөнгөлтийг хүртээмжтэй болгох, хавдар зүрх судасны хүчлийг эрт илрүүлэх, дэвшилтэт техник технологиг эх орондоо бүрэн эмчлэх боломжийг бүрдүүлэх зэрэг олон амлалтуудаа биелүүлэх хамгийн чухал нь эрүүл мэндийн санхүүжилтийн тогтолцоог эрүүл болгох хууль орж байгааг бүрэн дэмжиж байгаамаа. Тэгэхээр энэ хуулийг хилцэх энэ асуудлыг одоо бүрэн дэмжиж байгаа. За, чимэрэн гүшүүнийг санал хэллээ гэж ойлголоо. За, чин зэрэг гүшүүн.